Манай улсын эдийн засаг нийгмийн амьдралд хамгийн том байр суурьтай салбар бол уул уурхай. Энэ салбарт 55 мянган хүн ажиллаж байгаа хэдий ч улсын эдийн засаг төсвийн хамгийн том орлогыг уул уурхай бүтээгдэхүүн эзэлж байна. Засгийн газрын тухайд ойрын 4 жил уул уурхайн салбарт боловсруулах үйлдвэрлэлийг бий болгож баялаг бүтээгчдийн дэмжин ажиллана гэдгээ Монгол улсын ерөнхий сайд онцлсан байна. Одоогоор манай улс 21 сая тонн нүүрс экспортод гаргаж 1.6 тэрбум амрикийн долларын ашиг олоод байна. Гадаашаа экспортод гаргаж байгаа нүүрсний дөнгөж 13% баяжуулсан нүүрс эзлэж байгаа юм аа. Харин засгийн газрын тухайд эрэх 4 жилийн төлөвлөгөөнд 1 жил 50 сая тонн нүүрс экспортлно. Үүнийх 10 саяыг боловсруулж баяжуулж олон улсын зах зээлд нийлүүлнэ гэж төлөвлөж байгаа юм. Нүүрснээс гадна бүтээн байгуулалтын гол түүхийд болох төмөр арматурын салбарт бодлогын өөрчлөлт хийхээр төлөвлөсөн байна. Хагас тэрбум доллар арматурыт одоо авах гад импортоор гарчдаг юм байна. Тэгэхээр энэ дээр бид нэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө юу ч тусласан байх хэрэгэ. Хар төмөрлөгийн цогцлбор үйлдвэрүүдийг барья. Тэгэхээр хэрэглээ бол 150,000 олон орон сууц гэл нэлээд өснө. 1 сая тонн жилд болно гэж байна. Тэгэхээр энийхээ 82% бид нэр дотоодоос үйлдвэрлэх боломжтой болно. 82% нь энэ дөрвөн үйлдвэрээсээ хангаж одоо арматур дотоодоо үйлдвэрлээ. А тэгснээр буцаад дотооддоо байгаа бүрт явж байгаа тэр бүтээн байгуулалтынхаа том түүхийг бид нэр дотооддоо хангая гэж зорж байгаа юм. Уул уурхайн бүтээгдэхүүний ихэнхтэй олборлсон чигээр нь гаргаж түүхийн эдийг бэлтгэж орон байсан бол гүн боловсруулалт хийж нэмээ үүртэг шингэн ажлын байрыг бий болгож эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой гэж ерөнхий сайд үзэж байгаа юм. Манай улсын тухайд ойрын 4 жил уул уурхайн салбарт шилжилтийн үе байна. Нэг ёсондоо нөхөн сэргээдэг эцсийн бүтээгдэхүүн бий болох ажлын эхлэл тавигдаад байгаа юм. Тэрх 4 жилд эд толд хариуцлагатай уул уурхай нэмэгдсэн өртөг шингэсэн үйлдвэрлэлийг хөгжүүлж чигд соёлын сан хөргийг арилжуулах замаа тогтвортой олон төлөвлөгөөт эдийн засгийн үтцийг бий болгох баялагын шударга хуралтын зарчмыг хэрэгжүүлнэ гэсэн зорилтыг бас тавих юм тавьсан байна. Энэ зорилтыг хэрэгжүүлэх ёстой. Уул уурхайн олборлолтын үеэс бид нар одоо боловсруулалтын үе рүү шилж яа гэж. Энэ бол одоо хамгийн зөв бодлого гэж бодож байгаа. Халамжийн бодлогоос хөдөлмөрийн бодлого руу шилж яа гэж би бас хэлж байгаа. Бүгдээрээ халамж болдог байж болохгүй. Тийм учраас нийгмийн халамжийг хөдөлмөрийн хөдөлмөрлөөр шилжүүлээ. Уул уурхайн салбараа гэдэг бол олборлолтоос нь одоо боловсруулах үйлдвэрлэл шиг шилжүүлээ л гэсэн. Энэ л одоо зарчим байж ажиллая. Ингээд болвол бид нар олон хүн ажлын байртай бол, тийм ээ. Эцсийн одоо нэмэгдсэн өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг бид боловсруулах хэрэгтэй. Хамгийн сүүлийн мэдээгээр Монгол банк аж ахуйн нэгжүүдээс 1 тонн алтыг худалдан аваад байна. Анх удаага манай улсын хувьд алтны худалдан авалт 1 тэрбум амрикийн долларыг даваад байна. Ирээдүйд алтны өвн өнөөдрийнх шиг өсөлттэй тогтвортой байх таамаг гараад байна. Манай улсын тухайд алтны цэвэршүүлэх үйлдвэрийг барьна гэд уул уурхайн салбар эрэх 4 жил олон улсын жишгт нийцсэн боловсруулдаг их орондоо баялаг нь үлддэг байхаар засгийн газар бодлого шийдвэрээ гаргасан ажиллаж байна.